Замын тэр 10 хэдэн хинээд 10 хэдэн тэрбум төгрөг гэрээсээ гаргасан залуу хэн гэлээ, Баттүл билүү? Бат. Баттүл. Баттүл миний хажуу талын 7 номерын камерт орсон. Надтай ярьсан. Мөнх-Эрдэнэ. Гараад live хийгээрэй. Би гэрээсээ хэдэн цаас хураалгацаа. Надад ярьж тэр нөхөр. Манай тэр хоригт байгаа нөхдүүд сонссон. Тэ. За, тэр миний дээр байгаа нэг авгай бий. Тэр авгай хамааралтай шүү гэж хэлээ. Тэр авгай хамааралтай, өөрийнхөө амаар ярьсан. Манай тэр авийн камерын сонссон. Би өөрийнхөө чихээр сонссон заа юу. Авгай минь, шунлын бусар минь Дашдаваагийн хэн гэлээ энэ чинь? Амар Баясгалан гэдэг юм авгай минь. Дашдаваагийн хамаарал үхий хамсаатан минь чи. Энэ муу Дашдаваа гүлэг байнгын гадаад руу явдаг гэж байгаа. Юугаар явах вэ? Ямар мөнгөөр явах вэ, гуйлгч?